Үнэхээр гоё Пасо Добле бүжгийг амьдруулж үнэхээр гоё бидний нүдийг хужирлж гайхуулж чадлаа. Аа тэгээд энэ дээр зайлшгүй нэг хэлэх зүйл байна л да. Тэр бол Пасо Добле гэдэг бүжиг маань ухтаа бол тэр бухтай тэмцэгч хүнийг илэрхийлээд байгаа шүү дээ. Аа эмэгтэй нь болохоор нүм тэр нүм юу нь олж өгдөг. Тэр нүмерэг те барьж байгаа тэрийг гаргаж өгдөг. Аа тэгэхээр энэ уг тэмцээн тэр бухтай тэмцэх тэмцээн маань их тийм хүчтэй байх. Тэр характер дээр л би ярих гээд байна л да. Тэр характерыг илүү гоё гаргаж өгвөл өшөө гоё байх байсан гэж би бодож байна. Ямар ч талаас урд урдны бүжгүүдээс л илүү гоё харагдаж байна. Баяр хүргэе. Баяр хүргэе. Ганц шүгчээ. Сүүлийн үеийн бух сургагчны нүмерэг нь яг хонгороо шиг юм гоё үзэсгэлэнтэй. Одоо зөөл аргаар үздэг болсон шүү дээ ер нь. Дандаа их зөөлж аргадаж бух сургадаг болгосон шүү дээ. За баярлалаа. Ганц шүгчийн үнэтэй зөвлөгөө сонслоо. За жаргал сайхан шүгч. За Пасо Доблег бол бас сайхан хийсэн. Аа бас хувц сонор нь бол их сайн байна. Аа хөдөлгөөн нь бол бас их тийм муу юм бас хийгээгүй. Хөдөлгөөн бол дайжгүй. Аа өшөө жоохон характераа сайн гаргах. Тэ? Энэ дээр жоохон анхаар ерөнхийдөө сайн байна. Баярлалаа. За манай өнөөдрийн хамгийн хүндтэй шүүгч болохоо зочин шүүгч Хадагтай Сарамтвя. За баярлалаа. Та хоёрт баяр хүргэе. За би өнөөдөр энэ их хүндтэй үйл ажиллагаанд маш хариуцлагатай үүргийг гүйцэтгэж сууж байна. За миний хувьд бол үнэхээр надад одоо яг шүүгчд мэрэгжлийн шүүгчд маань нарийн ширээ юм хэлэх бах. Зүгээр миний зүгээс хэлэхэд бол уран бүтээлч хүний хувьд тайзан дээр хүн гараад яг өөрийнхөө хийж байгаа юмд маш их итгэлтэй, тэрэндээ одоо яг эзэн болсон байдаг те. Тэгэхээр тэр тал дээр нэг жаахан дутагдaltaй харагдвуу гэж надад бодогдлоо. Түүнээс яг үнэхээр энэ бүжгийнхаа энэ характер зориулсан хувцлалт, за тэгээ тэрэндээ тааруулсан өөрийн тэр нь одоо мейкап, будалт, үс гизгийн самналт энэ бүгд бол надад маш сайхан харагдлаа. Тэгээ та хоёрт амжилт хүсье. Баярлалаа. Үзэгчид маань ч гэсэн санадаг байгаах. Үнэхээр үзэсгэлэнтэй харагдаж байна. Үнэхээр гайхалтай гоё харагдаж байна. Ялангуяа содо. Өвшөө хамгийн гол нь тий хонгороо штэ. Хонгороо гоё харагдаж байна шүү. Баярлалаа. Ингээд шүүгч мөнгө уйг. За Пасо Добле бүжиг дээр эрэгтэй матадор буюу бухтай тулдагч, бухыг сургагч. Харин эмэгтэй болохоор түүний нүмергийг дүрсэж маш зөөлхөн эрэгтэйгийн гарын хэсээр бүжиглж ингээд үзүүлбэр үзүүлэх ёстой байдаг. За сая хоёрын бүжиг бол надад таалагдлаа. За. Баярлалаа. Хүчин буюу тодорхой илэрхийллээ. Та хоёрыг тайзны яардаас ингээ хүлээж байгаа. Үзэгчдээ одоо бүжигний шоу нэвтрүүлэг маань үргэлжилж байна. За их хүчтэй гоё үзүүлбэр байлаа. Баяр хүргэе онгороо. Баярлалаа. Содод хамтарч бүжиглж байхад яг хамтрагчийн хувьд цаад чи ямар хуу сэтгэлээсээ хуваалцаач. За манай содо минь бол яг миний хувьд бол айгу надад бол маш тийм болдог. Тэгээд одоо манай содо минь ог нь бол айгу сайн бүжигчин байгаа. Тэгээ яг би жоохон дутмаа гэж магадгүй. Тэгээд ер нь бол содогоо бол магтмаар байна би. Хэлэх үг болохгүй нөө. За шоу эхлээд ер нь баггүй хугацаа өнгөрч байна л та. Тэгээд ерөнхийдөө хамтлагийнх нь ч юм уу эсвэл продюсерийн хувьд яг чамайг яг юу гэж яаж үнэлж чинь тэр талаасаа. За мэдээж манай хамтлагийнхан болвол намайг бол үнэхээр миний хамгийн номер 1 шүтэн биш очиж байгаа. Тэгээ айгүй намайг сайн дэмждэг. Тэгээ манай продюсер хамтлагийнхан болон тэнцээ хүрэлцэн ирээ суудсан байна. Тийм тэгээд бүгд одоо надад айгүй их найдвар тавьж байгаа. Тэгээд үнэхээр сайн дэмждэг. Тэгээд бас та бүхнийхээ итгэлийг алдахгүй тэмцээндээ ороод үргэлжлүүлнэ. За тэгвэл одоо бүгдээрээ саяны үзүүлсэн гайхалтай бүжгийн үнэлгээг шүүгчдээсээ сонсъё. Баярлалаа. XS хамтлагийн дуучин хонгор зул хамтран бүжиглэгч Сод Мигмар нарт өгсөн Пасо Добле бүжигт өгсөн шүүгчдийн үнэлгээ. 7 7 8 8 баяр хүргэе. За та хоёрт баяр хүргэе. Үнэхээр өндөр оноо авч чадлаа шүү дээ. Гайхалтай тий. Санал чи хүрсэн үү хонгороо? Хүрсэн. За тэгэхээр үзэгчдээ та бүхэнд ч гэсэн хонгороо содоо хоёр минь таалагдах юм бол доор гарч байгаа, дэлгэцэн дээр гарч байгаа энэ дугаар руу Манай хоёр оролцогчийнхаа одоо бишэл хайртай бүжигчдийнхаа нэрийг бичээд мессеж илгээхээ мартваа. За та хоёрт амжилт хүсье. Баярлалаа. Tiger Energy Drink ирч хүч эргэн ирлээ. Байгалийн цэвэр жимсний шүс Түн Барк. Таны төсөөллийг бид урлана. Orange Design. Баярлалаа. Үнэхээр сонирхолтой, үнэхээр адал явдалтай, үнэхээр үзүүштэй гайхалтай үчиг TV5 телевизийн одтой бүжиглэлийн шоу нэвтрүүлэг маань танд үзүүлж чадаж байгаа гэдэгт итгэлтэй байна. Ингээд одоо хэн таны хайртай хүндж явдаг ямар уран бүтээлч жүжигчид маань, дуучид, тамирчид маань гарч иж биднэрт гайхамшигыг мэдрүүлэх бол хамтдаа үзцгээе. Маш их чадвар, жүжиглэлт, мэдрэмж чадах бүжиг бол пасадобл бүжиг байна. Тэгтээ маш гоё. Ерөөсөө эрч хүч, тэр чигээрээ эрч хүч харагдсан. Хэцүү байна. Тэр техникийг алдахгүй байна гэдэг. Хоёр төрлийн позыг маш гоё харуул чадах ёстой гэж байгаа. Нэгдүгээр нь формууд байрлал. Дараах нь контрол формууд байрлал. Үлмээ дээр гарах юм уу? Гүү бүтүүлэн нэрээ. Тэгээ цээж рүү гэсэн тийшээ босчих. Энэ удаагийнхаа зохиомжн дээр яв шоу талаасаа залуучуудын орчин үеийн урсгал рок стил хэлбэрлээ орууллаа. Магадгүй рок хөгжим сонсдог, сонирхдаг залуус манаас таалагдчих магадгүй. Араач ногтод гарч ирнэ шүү дээ. Пасадобл бүжгээрээ дуучин Соко хамтран бүжиглэгч Дөлгөөнөр та бүхэнтэйгээ уулзахад бэлэн болсон байна. Соко Дөлгөөн. Пасадобл. Дуучин Соко хамтран бүжиглэгч Дөлгөөн. Арай өөр жанраар хэлэх хэрэгтэй юм байна. Дуучин Соко хамтран бүжиглэгч Дөлгөөн. Стоп! Гоё энэ, гоё энэ, гоё. За баярлалаа. За яг ийм пасадоблыг үзчихсэн болов уу, бараг үзэж байгаагүй байхаа. Ганц өг шүүгчээ. Би бас хоолоогоо шахаж ирэх үү? Тэгэлгүй яах вэ? Одоо дандаа рок. Дандаа. Үнэхээр тасархаа пасадобл байлаа. Аа яг гоё да, баяр хүргэе. За үнэхээр тэр мотоциклтай гарч ирж байгаа тачаангуу хүүхэн их гоё харагдаж байна. Өстой өвөрмөц сонин стилтэй, тэгээд аяны сонголт их гоё байна. Бүх юм нь дэндүү гоё байна. Аа за баяр хүргэе. За хадагтай жаргал сайхан шүгч. За зохиомж бол маш сайхан байна. Маш бас олон хүмүүсийг хамруулсан одоо тийм үзүүлбэрийг үзүүллээ. Миний хувьд одоо энэ дээр нь жоохон бас арай жоохон пасадобл нь хурц биш, жоохон зөөлхөн ая авчичудаа л гэж бодож байна. Тий. За дажгүй сайн. Рок ая манай жагаа багш зөөлдөж штэ. Метал рок ая зөөлдөж штэ. За баярлалаа. Хадагтай саран таяаш өгч. За баяр хүргэе. Үнэхээр надад их сайхан санагдлаа. Өөрөөр хэлэх юм бол намуухан боловч цаана байгаа ирч хүчээрээ бүхнийг ингэж хамарч чадж байгаа юм чамаас харагдчихлаа. Тэгээ чамд баяр хүргье. Сайхан байна. Одоо яг мөрийгээ тавина. Мэргэжлийн бүжгийн спортын холбооны ерөнхий найдын бичгийн дарга. Та урд нь яг ийм пасадобл үзэж байв уу? Ийм пасадобл үзэж байгаагүй. За үнэхээр гоё яана. Үнэхээр урд өмнө үзэж хараагүй манай үзэгчсэн сандыг байгаах. Ингээд мөнгө их шүүгч. За түрүү чихтэр Соко маань бас тайзны янзын эффектүүд ашигласан сайхан бүжиг үзгэлжсэн. Энэ удаад бүр талбайг дүүргэсэн байна. Тэгээд аяны сонголт бүх зүйл их надад таалагдлаа. Тэгээд дээр нь бас нэг таалагдсан юм гэвэл хамгийн төгсгөл тэнцвэр алдангуудаа тэрийг аргалж байгаа өөрийг нь авахаалдсан ба надад бас таалагдлаа. Энд чинь тавилт яг тэгнэ, яг унлаадаа гингүүт яг зогсох. За тийм үстэй тэглэг яах вэ? Ингээд таныг сэлэнгээ хүлээж байгаа. Та хоёртой баяр. Мотоцикл аваа явах уу? Би авчих уу? За баярлалаа. Үнэхээр нүнжигтэй оролцогчд байна. Ингээд амжилт хүсье. За дахин зөндөө их баяр хүргэе. Үнэхээр гоё хийсэн та хоёр. Би л аваад бүр та хоёрын фэн болоо дууслаа. Сансантай хүртэл хийж чадсан биз дээ. Цаг хугацаанд жоохон бэлтгэд хэцүү байсан. Жоохон дутуу байсан. Гэхдээ ямар ч байсан өөрийнхөө хувьд яг алдсангүй. Гэхдээ жоохон алдсан. Гэхдээ гайгүй хийчлээ л гэж бодож байна. Үгүй айгүй гоё хийсэн. Маш гоё. Манай шоуны маань одоо ер нь хүчтэй оролцогчдын нэг Сокотой хамтран бүжиглэж яхад энэ яг хамтрагчийн хувьд ямар хүн бэ? Их шургуу. Тэг нэг юм их гэдэгтэй амар үзэн ш нэг юм хийнэг үл. За энэ хоёр дайчин мундаг бүжигчдэд өгсөн шүүгчдийн үнэлгээг хамтдаа сонирхъя. Дуучин Соко хамтран бүжиглэгч Дүлгөө нарын рок пасадобл өгсөн шүүгчдийн үнэлгээ. 9 7 8 9 баяр хүргэе. За та хоёртой баяр хүргэе. Үнэхээр өндөр оноо авч чадлаа штэ тийм ээ. Сэтгэл ямар байна Соко? Маш их баяртай байна. Бүгдээрэнд нь маш их баярлалаа. Рок бүжигчдийгээ дэмжээрэй гэж. За та хоёртой амжилт хүсье. Tiger Energy Drink ирч хүч эргэн ирлээ. Байгалийн цэвэр жимсний шүс Түн барк. Таны төсөөллийг бид урлана. Orange Design. Эрхэм үзэгчдээ, манай өнөөдрийн шоу нэвтрүүлэг маань үнэхээр юм баяр жаргал, аз жаргалаар үнэхээр бэлхэж үргэлжилж байна. Одоо харин ямар оролцогч маань бид бүхэнд гинтийн бэлэг барих гэж байгааг хамтдаа үзцгээе. За пасадобл гэдэг бүжиг рүү орсон байна. Тэгээд пасадобл гэдэг үг маань хоёр алхамт гэсэн утгатай үг ингэн лээ. А тэгээд ийм маршийн аян гэдэг юм хөнгө алхаатай ер нь жоох орч хүчтэй бүжиг. Нэг хийгээ дүүрэх. За явлаа. И 4 5 хамгийн хэцүү юм шиг санагдлаа. Амар дүрдээ ороод ингээл хөмсгөө зөнгөтэй. 8 1 хүлээ гарга. Ийшээ хар. 2 Бэлтгэл хийгээ явчих явц жоохон хонгороогийн үед мөн жоохон нилээн хүчтэй. Миний баруун би өөрөө бууддаг болохоор энэ гараа айгу булчинтай юм байна л да. Тэгээд башнарын гарыг тас атгах гад башнаар зөөлхөн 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 гэд уучлаарай хавэ.